За, юу үзэх манайхаа карантины сүүлийн өдөр айгу гоё байна. Тэгээд өдөр болгон л хоол хийлээ. Тэгээд өнөөдөр төмслөөчмөлөөр хоолныхаа хаалтыг энэ маргаашнаас ажилдаа явна. Тэгээд охинтойгоо өнгөрөөсө хөөрхөн бичлэгүүдээ бас нийлүүлээд нэгтгээд оруулчих. Тэгэхгүй бол бас бид хоёр чи яг нэг зорж ингээ байн бичлэг хийдэг болохоор бас багсах бичлэгнүүд дутчихин. Тэгээд бүгдийг нийлүүлээд ингээ сайхан оруулчих. Их онцлог хөөрхөн бичлэгүүд орно. За, тэгээд ер нь санаа оноо байдаг бол сайхан чатаар бичээд, тэгээд үр хөвгттэйгээ цаг гаргаж гэр бүлэрээ эрэг байцгаагаарай гэж уриалъя. Тэгээд одоо хоолоо эцгээе. Энэ хохоо биш тийм, миний хүү. Энэ хастава. А, энэ цонх гэдэг байхгүй. Так. Ээжийнх нь бэлэг гоё биш үү? Шин. Яагаад? Чамд өгөөг болохоор уу? Чи авах юм уу? Хан. Гоё юм уу? Ямар вэ өндөр нь? Хоёул ээжигээр хэрэг өгье заяа. Чи ээжигээр хэрэг ингээд "Happy birthday to you. Happy birthday to you" гэж үзээ. За. Ийм цэцгээ муухай болгочихлохгүй заяа. "Happy birthday, dear mommy" гэж үзээ. Хинэгэдэ. За, миний хүү юм ерөөс юм ойлгохгүй юм. За. Ээжигээ бай. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to you. За, энэ агийнх юм уу? Миний. Энэ яасан муухай. Аа, чинь. Чиний төрсөн өдөр юм уу? А? Манай. Ша. Чинийхээ? Энэ. Хүний төрсөн өдөр үлээ. Энэ дүүсэн. Аа. Ээж нь ингэ дээ. Ээж чинь гэдэг. Ээжийнх нь нэрийг хэн гэдэг вүлээ? Энэ. За, юм нэг автомат зурагч дагин хоёрын. Чам руу ирж шít. Па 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 па. Миний хүн тоос тогшноос айгаад байгаа юм. Унтраачих юм шүү. Юу гэнэ? Чамтай юм ярьж дагина яасан stuck гэнэ? Айгаад байгаа юм чи? Би нэг Facebook дээр баахан кинонуудын тухай бичээдсэн чинь хүмүүс хаанаас үзсэн гэдэг жилээ. Ер нь дийлэнхийн Univision-ээс, за, талын Netflix-ээс үзсэн. Tokyo кино гэдэг дотор ер нь байлээ. Солонгос кино үздэг бол, за, энийг үзээгүй, үзээгүй, үзээгүй. За, энэ нь бол одоо яг Дэрэг энийг бол одоо ганцаараа үзчих их зүгээр. The Divine Fury бас зүгээр. Still Rain Summit зүгээр. Snatch Up бас их гоё. Энэ Innocent Witness бол айгүй сэтгэл хөдлөсөн кино байна лээ. За, тэгэл одоо угаасаа карантин дуусахад бараг нэг 7 хоног, 6 хоног дутуугаад тэгээд янз янзаар хэвлээ сан кино үзээд дуусгах хэрэгтэй. Энэ нөгөө нэг Монгол контент хийгээд яг оргин юм билээ энэ. Тийм, зүгээр л дээ. Intimate Strangers гэдэг энэ бас их гоё юм байна лээ. За, би жоохон аим шиг кино жоохон айгаад идэм аа. Юу тоос оруулчих юм? Тэгээ хүүхдүүдтэй хийсэн үзэхэд айгу зүгээр. Дагинтай одоо энэ хүүхдийн кинонуудыг үзэж дуусчих чаа. Good Boys бол нэлээд fun. Golden Holiday. Энэ өнөөдөр үзье. Манайхан тэгээд гоё нэг кинонуудыг. Оо, одоо энэ Man of Men бол одоо яг миний аим сэтгэл хөдлөсөн кино. Энэ хүн одоо айгу тийм нүгэл хийцэн хүн. Тэгээд энэ залуутай айгу гоё нюанслан. Deliver Us from Evil бол яг л нөгөө нэг all but gold хүмүүс тоглосон юм. Дагна. Кино үзэх үү? За, чи сонгохдоо өөрөө. Алийг үзэх үү? Али. Энэ үү? Энийг үү? Энэ зургийг хатаа минийх үү? Энэ мөн үү? Мөн. За. Юу хийгээд байна? Бид хоёр сүүлүүд баахан төрсөдөртэй л тийм, минийх үү? Happy birthday. Happy birthday хүү. Хэ? Тата 앉아요. За. Тата. Баян өдөр болгон таардаг. 저요 앉아요. За. Чи happy birthday гэх дуртай юм. Аав нь тавьчлаа шүү. Abominable гэнэ үү? За. За харъя байл. Үү, машинтай. Юу вэ? Ангас биш тий. Хич. Тэгээ нэг гинч юм ингүүл явах. Аа гэвэл явах. Нэг холоос үттэй зурагтай. Чи өөр энэ амтнаас саагаад ав. Яадаг тэр юм. Кино үзэрийг тий. Тэр нараа мангасыг. Толиор юм нэг зурагтай ингэж болох шүү. Хөөрхөн гүгэлтэй шин. Хүүхдүүдээ яаж хойноос үзүүлж ин зурагт. Минийхөө. Миний охин. Би бэйжин рүү явж сургуулиар орох хэрэгтэй байгаа. Би урд Өө нэг хөөрхөн гүгэлтэй үзэх нь амар давуу талтай ч гэсэн. би мэднэ. Яаж хойноос үзүүц сурах вэ? Миний охин. Дагина. Хойноос үзэхгүй юм уу? Хогийн цэнтрээс юм шиг лээ. Хм? Хойноос үзэхгүй юм. Юу? Шаач юм бэ авраг. Зүүн тийш. Баруун тийш хурлаа. Тэр тохож байна. За тэгээ сая киногоо үзээд дуусчлаа. Бэлгийн Talkie application татаж үзлээ. 5000 төгрөг биелгэлж байна гэж шүү. Nice. Talkie application -ыг татаарай. Тэг кино үзчихэд бараг зөрүүлээд буцаад киноныхаа мөнгө авчиж юм шүү. Гоё л application. Үп. Ай ай. Үнэхээр өөрөө дахиад гарах уу? Соёл чи энэ дээр чадахгүй. Чадахгүй байхгүй миний хүү. Энэ наваа. Хан том хүнийхээ наа чи. Энэ эжи миний. Энэ татахгүй юу? Тийм. За би чам барих уу чи зогтоох уу? 1 2 3 4 гэх үү? Чи наад руу чадахгүй юм миний хүү. Наач том хүүхдэх. Энэ эжи миний. Айгу олон хүмүүс намаа нөгөө төмсөн өчмөл ихээр жороо гэдэг. Тэг яг өнөөдөр карантин тавигдаад одоо маргаашаас ажилдаа явах учраас гэрээхэнд төмсөн өчмөл хийж өгөх гэж байна. Ер нь миний энэ төмсөн өчмөлд их дуртай. Тэгээд яг хуу аав нар ер нь их үздэг бах. Тэгээд хөрөгчөнд ингээд нэг юм жижиг өшгөлцнөр үлдсэн нэг те. Иймэрхүү ингээд нөгөөц махнууд үлдчихдэг. Эдрийг бүгдийг нь одоо би яг нийл жоохон нийлээд шинэ мах авангууд бүгдийг нийлүүлээд очмол юм уу котлетыг хийчихтэй. Тэгээ очмолтой ингээд сүүл хийхээр айгу гоё шүүслэг болдгоо. За ингээд ихний процесс маха сайхан. Сонгоноо хамт миксер чинь. Тэгээ яг ингээд өндөг давс хар перцээр би ерөнхийдөө би амталдаг. Яг ийш ороод угаасаа холилдох учраас ингээ хийжлээ. Эмэгтэйчүүд л илүү гоё хийдэг байх. За тэг дараагийн процесс хүртэл. Step бол сайхан төмсөө бүр яг бүр бүрэн нэлцаатал нь сайхан буцалгана. Төмс маань ил буцал чинь тэр оронд нь сайхан одоо төмсний учралтай соус хийн. Тэгээ энэ лаврын навчтай ингээ сайхан буухаар айгу гоё амт ордог. Ер нь бол хоол идэх хүмүүс сайхан идэх байх. Тэгээ жоохон луунгийн салаад би хийдэг. Тэгээд соусонд ч гэсэн жоохон луун хийдэг. Буураад тэгээд энэ одоо 2 3 минут ингээд буурна. Дээрээс нь юм юу хийж өгöd? Томатын паст хийж өгöd. Юу таа? Уун таа нэг хийх. Буурна. нөгөө Галина Бланкагийн нэг юм үхэр дахианы бульон байдаг. Энэ бульоныг хийгээд, тэгээд зөөлөн гал дээр 15 минут. Цэцгийн тос зөөхий, сүү хийдэг. Тэгээ ингээд сайхан нухчаад хучнаа. За, тэгэхэд мэдрэмжээрээ сайхан өөрсдөө тааллаар сайхан яаж юу идэх тур. Тэгээд сайхан төмсөө хучаад, тэгээ сэрээгээр ингээд гоё хэлбэрт оруулдаг. За, маха комбайндсан юу руугаа халуус хийж хагаад, яг энийг гоё шүл болгоод, шүлийн тэгээд удаан дээрээ гоё гаргат юм аа. Юу гинэ? Чи төмөсний очвол дуртай, тий? Тий. Тий, аав дуртай бол энэ хийчин. За, тэгээд духовка халааж байна. Салаад бэлэн соус болцсон, дээрээс нь гурил хийн. За, тэгэхээр энэ духовканд хийснийхаа дараа ингээд дэлбэлсэн юмнуудаа угаанаа. Тэгээд би бол ерөөсө дэлбэлж ягаад бүр төгсгөлд нь цэвэрлдэг тийм аа бага. За, тэгээд одоо ингээд 220 градус дээр духовка хоёр талдаа хийгээд, тэгээд 20-с болонгууд нь ингээд ерөөхдөө болохоор 5 минутын өмнө аваад, энэ өндөгний шараар дээдл ингээд сайхан түрхэж өгнө. Гоё юм, миний хөө. Урасан. Аа? Урасан. За. Ээж аав нь ингээд чи дахиад нэг аав зааж өгье. За, ши за. Халуун заяа. За, шин идэгч. За, нааш, миний хөө. За. За, энэ дээр гатгч. Халуун шүү. Өө, сайн биш. Миний хүү чинь юм мундаг штэ. За, болсон. За, миний хөө цаашаа явчих заяа. Аав нь одоо хоолыг хийж дуусгалаа. За, юу, миний хөө? Халуун учраас миний хүү цаанаа байж. Өрөөдөө сайхан ингээд жиг түлхэж өгөөд, буцаад духовкондоо 5 минут хийнэ. За, ингээд 5 минут. Ингээд тоглолтын процесс эхлэж байна. Тэгээ энэ шүлжи ийм гоё болдог, тэгээ гоё амттай. Тэгмүүд энэ будаан дээр тавина, энийгээ сах энэ дээрээ тавиад, энийгээ сах энэ дээрээ тавьж ерөөхдөө болчихж байгаа юм аа. Тэгээ нэг савлага юм юу гэдэг лээ. Тавуулт нэг юм ихгүй. Ийм байна. За, бас. Кино үзээд бэлэг авмаар байна уу? Тэгвэл та Univision-ы видео санд байрлах Tokyo кино цэсээс дуртай киногоо сонгон үзээрэй. Эсвэл хүссэн кино багцаа идэвхжүүлээрэй. Үүнийхээ дараа гар утсан дээрээ Toki application ыг татаж аваад Toki-гоос бэлгээ авах боломжтой. Супер бэлгийн эздийг 6 дугаар сарын 10-ны 19 цагаас Univision Mongolia Facebook хуудасаар тодруулна. Toki-той кино.